Марлаа одоохондоо энэ бултака идсэн болохоор шинэ бичлэгээ эхэлж гин гэсэн үг байхгүй бол те. За, би ямар ч хэлчихье. Hi guys, манайхаа шинэ бичлэг эхэлж байна. Марлаа маань үхэл чарилж байна, бултак идээд. Юусээ? Хаста. Энэ бултак чи аваад тэрэггүй маш. Аа? Бултак аваад тэрэггүй маш манайхаа. Харин ястай хэрэггүй. Йоо, яаж яах надад ямар балиар урт таарч ба. Одоо идэ да. Ингээд тасалчих. Аа, ямар амар халуун хот бэ ёо. Гэхдээ бас дажгүй амттай. Харин тийм. Жоохон ус хийсэн болохоор тий. Ингээ усын үр дажгүй амттай болчтой байна. За, би 0 ороод байна. Үз арилж байна. Энэ бултак гэдэгтээ сүү зүгээр ерөөсөө халуун байгаа шууд дарагдчихээ. Тэ тий. Ой ой ой. Шууд дарагдсан юм байна. Гайгүй болч. Арай гайгүй болч. Хэл жоохон бижигнэж байгаад. Бид хоёр хичээлд явах болоогүй. 26. 10:51. 17 3. Би 12-оос авч байгаа юм шүү дээ. Яа, гэхдээ өнөөдрийг багш биеийн тамир оруулаад яадаг байна. Биеийн тамирын багш өнөөдөр биеийн тамир орно гэсэн. Тэгсэн шүү дээ. Заалнаас гарахад маргааш биеийн тамир орно шүү гэсэн шүү. Тийм үү? дээ. Өнөөдөр бас бэлтгэлтэй юм байж. Өдөр маа. Хайдаа сонссон маш хэцүү. За, энэ энэ дээр сүүг ижлээ. Ямар амттай нөө. Өмчээ бид гулаа ширээд байгаа. Яа. За одоо сүүтэй гоймон авч үзье. Мм. Гайгүй. Одоо чи энийг амсаад үзтээ. За. Гайгүй лээ. За, хасаг нэг алдаж байгаа. Аа. За, бараг л дууслаа. Бичлэг чи. 56 57 58 59. За.